Хэрэг би $1000 тэгээд яаж хөрөнгө оруулахаа мэдгүй байвал дараах зүйлүүдийг хийнэ. Энэ видеог дуустал нь үзээд хөрөнгө оруулагч болох эхний алхмаа ойлгож аваарай. Хай, хөрөнгө оруулагч Lifelong Learner Тэмүүлэн байна. Хэрэг та манай суугийг анх удаа үзэж байвал манай сууг хүний хөгжөөл, хөрөнгө оруулалт, хувийн санхүүгийн тухай ярьдаг сууг байгаа. Та бүхэн манай суугийг хэрэгтэй юмд нь түгээж, шеэрлж биднийг дэмжээрэй. Ингээд let's talk about money. За биднэрт үүдэг нэг асуудал юу гэхээр бид нар ингээд мөнгө олдгоодээ биш. Тэгээ орлогогүйдээ биш. Хамгийн гол нь мөнгө олоод мөнгөө яаж өсгөхөө мэдтгүү. За миний бодлоор бол зөндөө олон хүмүүс ийм асуудалтай байгаа. За тэгээ мэдээж Money Wise Mastery-г үзээд тэгээд хөрөнгө оруулмаар санагдана. Мөнгөө яах вэ гэж асуун. Тэгээд яг $1000 ч юм уу $10,000 болчоод тэгээд яг яахаа мэдэхгүй хүмүүс зөндөө байгаа. Тэгээд байр авах уу, машин авах уу, зүгээр хадгаламжинд хийж хадгалах уу. За тэгээд ихэнх нь ер нь бол байр аваад тэгээд тэр байраа хөрөнгө оруулалтаа гэж хардаг. За тэгээд байр гэдэг бол миний хувьд хэрэг өөрөө дотроо амьдарч байгаа бол яг хөрөнгө оруулалт гэж бол би үзэхгүй. Ягаад тэгэхээр зарлага гарч байгаа учраас тэр бол хөрөнгө оруулалт биш. За нөгөө талаасаа сэтгэл санааны хувьд, сэтгэл санааны амарт амгалан байдлын хувьд, гэр бүлийн доктортой байдлын хувьд бол мэдээж маш том хөрөнгө оруулалт юм аа. Гэхдээ санхүүгийн хувьд бол ямар хөрөнгө оруулалт биш гэж би хараад байгаа. За тэгэхдээ нөгөө талдаа одоо байр авахгүй хүмүүс байна те. Байр авахгүй гэж одоо $1000, $10,000, $20,000 тоосууд яхаа мэдэхгүй байж гад тэгэл нэг мэдэд үргэлжлэл алга болчдөг. За хүмүүс бодож магадгүй юу $1000, $10,000, $20,000 ямар ч хүнд хичээгээд цуглуулах юм бол $1000 цуглдал байхгүй юу? $10,000 цуглдал байхгүй юу? Тийм учраас би тэрийг яриад байгаа. Тэгээд иймэрхүү тохиолдлууд ер нь бид нэр байнга л тохиолж идэг. Ер нь нэг жоохон мөнгөтэй болонгууд хааш орсон мэдхгүй үрэл алга болчдөг. Тэгээд зарим хүмүүс болохоор яадаг гэхээр банкндаа идэг. За хадгаламж өндөр үүтэй, найдвартай гэдэг банкны хадгаламжинд хийдэг. За банкны хадгаламжинд мөнгөө хийх нь буруу гэж би яриаггүй. Хамгийн гол нь банкны хадгаламжинд мөнгөө хийчихэд тэгээд өсгийг хүлээгээд мөнгөтэй болохоо хүлээгээд суугаад идэх нь буруу юм аа гэж хэлдэг. За бид нар яагаад ихэнхдээ ер нь банкны хадгаламжийг мөнгөө өсгөхөд, мөнгөө цуглуулахад ер нь банкны хадгаламжинд хийхээр мөнгө өснө гэж бодоод байдаг юм гэхээр бидний тарих угаасаа тэгж ажилтдаг. За 2.5 сая жилийн тэртээ тэгж ажиллаж ил байсан. Одоо хүртэл яг л адилхан ажилдаг. Яадаг гэхээр бидний тарих тийм прогрессив одоо алсын тийм хэтийн төлөвлөлт янз бүрийн үр дүнг хүлээж авахд айгу асуудалтай байдаг. Тэрнийхээ эсрэгээр болонгууд өнөөдөр яах вэ? Маргааш яах вэ? Одоо яг гой мэдрэмж юу гэж байна? Яг гой урамшуулал юу байна гэдгийг эрэлхийлж харж идэг учраас бидний тарих одоо тийм найдвартай замыг сонгодог тийм. За бидний тарих ингэж ажилтдаг учраас одоо хөрөнгөний зах зээлийг бид нэр ер нь бол яах нь мэддэхгүй, докторгүй, одоо мөрөдтэй тоглоом, казино шиг гэж хардаг. Тэгээд ер нь 10 жилийн дараа, 20 жилийн дараа гарч ирэх тэр үр ашиг, тэр шимийг нь одоо бодож төсөөлөхөд те бэрх байдаг учраас. За нөгөө талаас олонгууд бидний тарих юг их хүлээж авдаг вэ гэхээр хадгаламж. За банкны хадгаламж бол найдвартай хүүтэй 2 жилийн дараа яг тийм төдий чинь хүү орж ирнэ. Тэгж өснө, ингэж өснө гэдэг тийм одоо нэг хэвийн өсөлттэй. Тэрийг тэгээд бидний тарих хүлээж авахд хялбар байдаг учраас хадгаламжийг их сонгодог байна. За тэрнээс гадна мэдээж хөрөнгөний зах зээлийг бас тий амархан имийг улам одоо хэцүү болгож биднэрт одоо ингээд презентацийн хийж байгаа. Биднэрт ингээд үзүүлж байгаа Wall Street-ийн бас буруу. Wall Street гэдэг Америкийн ерөнхийдөө хөрөнгө оруулалтын зах зээлийг ер нь Wall Street гэж нэрлэдэг. Тэгээ Wall Street-ийн гарууд яадаг гэхээр амархан имийг улам хэцүү болгож биднэрт одоо толилуулад тэгээд тэр дундаас нь мөнгө олж идэг тийм бизнес хийдэг учраас амархан имийг хэцүү болгож ярих нь мэдээж тодорхой. За бүгдээрээ одоо яг бодит жишээ рүү оръё. За хэрвээ би $1000 байвал одоо яг дараах аргаар хөрөнгө оруулна. За бүгдээрээ эхлээд нэг юм дээр одоо санаа нийлэх хэрэгтэй. За надад байгаа $1000 надад яг одоо хэрэггүй мөнгө тий. За тэрнээс гадна мэдээж $1000 би хөрөнгө оруулах гэхэд дараагийн 5 жилдээ тэр $1000 хүрэхгүй тий. За тэрэн дээр хэдүүлээ санаа нийлчээ. Тэгээд дараагийн 5 жилдээ $1000 өсөхийн тулд дараах зүйлийг хийнэ. За нэгдүгüүрт нь болонгууд $1000-ын 70% болох $700 за Interactive Brokers гэдэг онлайн брокер байгаа. За тэрэн дээр аль ч улсын иргэн одоо аль ч улсын бичиг баримттай Монгол улсын бичиг баримттай ч гэсэн аккаунт нээгээд тэгээд ETF худалдаж авах. За ямар ETF худалдаж авах вэ гэхээр All World ETF. За MSCI All World гэж байгаа. За iShares их гэж байгаа. Invesco All World гэд янз бүрийн бүх дэлхийн зах зээлийг
4-5 мянган компани хувьцаа байдаг тийм ETF байдаг. All World гэдэг. ETF All World гэд Google-д үзэхээр угаасаа ингээ гараад ирнэ. За тэрнээс $700-ороо эхний ээлжинд ETF худалдаж авна. За яагаад энэ ETF-ийг худалдаж авч байгаа гэхээр олон компани хувьцааг авч байгаа учраас одоо эрсдэл байхгүй гэсэн үг. Ганцхан Nvidia, альсгүй ганцхан Microsoft аваад тэр нь доошо буух юм бол хамгийн мөнгө алдна гэсэн үг тийм. Тэр нь дөрвөлжүүл. За хоёрдугаарт нь яах вэ гэхээр 20% emergency fund үүсгэхэд зориулж банкны хадгаламж байна. За ямар банкны хэдэн хувийн хүүтэй надад нэг хамаа байхгүй. Яагаад тэгэхээр банкны хадгаламж мөнгө өсгөх газар биш учраас. За тэр нь ямар учиртай мөнгө байх хэрэгтэй юм бэ гэхээр emergency fund ямар нэг юм одоо муу юм болоход ажилгүй боллоо ч юм уу, машин эвдэрлээ ч юм уу, эрүүл мэндийн шалтгаантай боллоо ч юм уу, хүн тусламж хэрэгтэй ч юм уу те ямар нэгэн гинтийн шаардлага болоход зориулсан мөнгө байх хэрэгтэй. За тэр нь мөнгө нь хэдийн хэмжээний мөнгө байх хэрэгтэй юм бэ гэхээр 3-аас 6 сарын миний тогтмол зардалтай тэнцэх тийм хэмжээний мөнгө байх хэрэгтэй. За тэрийг одоо энэ $1000 20% гэж штэ. Тэгэхээр чинь $200 эхэлнэ гэсэн үг. Хамгийн гол нь эхлэх нь чухал байдаг. За үлдсэн 100-аар нь болонгууд тансаглнаа. За үлдсэн 100-аар нь өөртөө гоё юм авч одоо өмсөж зүүх юм уу, аюум авч идэх юм уу, найзуудтайгаа хамт шоу удах юм уу яадаг. Хамгийн гол нь өөртөө зориулж 10% зарцуулна гэсэн үг. Хөрөнгө оруулах анхны алхам маань энэ маягаар би $1000 байсан бол эхлэх байсан. За тэгэд би зүгээр л би ингэх байсан, тийх байсан гэж яриаггүй. Яг тэгэхээр би яг өөрөө одоо энэ 70 20 10 гэдгийг зарчмаар хөрөнгө оруулдаг. Ер нь хөрөнгө оруулж байгаа юмных маань хуваарлтанд юм байдаг. 70% хөрөнгө оруулаад 20% цааш нь хадгалаад 10% өөртөө зориулдаг. Би бас өөрөө ингэж хийдэг байгаа. Та бүхэн ч гэсэн ингэж хийвэл $1000 юм уу, $10,000 юм уу, $100,000 байсан ч гэсэн яг энэ харьцаагаар ингээ хуваагаад цааш нь хийж болно гэсэн үг. За тэгэд ер нь бүгдээрээ хөрөнгөтэй болно, мөнгөтэй болно гэдэг чинь ер нь их мөнгө олохоос шалтгаалгүй. Хамгийн гол нь орлого зарлахад зөв зарцуул сурах хэрэгтэй. Юунд мөнгө өрөөд байна, юунд мөнгө өрөхгүй байна гэдгийг мэдчих хэвээр. Тэгээд мөнгөтэй болно, ер нь баян болно гэдэг чинь ер нь өнөөдөр шууд маргааш ингээл гів цөм баяжхийг хэлэхгүй. Хамгийн гол нь 10 20 жилийн тууштай хөрөнгө босгохыг одоо баян болно гэд хэлээд байгаа. Хүмүүс азтай байж магадгүй, ямар нэгэн лото хожиж ч юм уу те, ямар нэгэн гівэнд амар их мөнгө өгүүлж аваад ч юм уу гин баян болчих магадгүй. Гэхдээ ихэнх улсуудад бол тийм хувь заяа байхгүй. Тэгэхээр яах вэ гэхээр удаан хугацааны 10 20 30 жилийн одоо хөрөнгө босгох асуудлыг яригадаад байгаамаа. За тэгээд мэдээж бас Ромыг нэг өдөрт барьчаагүй те, яг тэр шиг хөрөнгө оруулалт нь ер нь хөрөнгөтэй болно гэдэг нь урт хугацааны асуудал шүү гэдгийг хэлмээр. За энэ хүртэл та бүхэндээ хамт байсанд баярлалаа. Ингээд дараагийн дугаараар гой гой сэдвийг хамтдаа ярилцгаулна. Ингээд дараа уулзлаа. Түр.